Бүгд найрамд Хүмүүс Судаан улсад нэгц үндэсний байгуулгын мандаттайгаар 9 сарын хугацаанд үүрэг гүйцэтгэхэд ирсэн инхийг сахиулагчид өнөөдөр төрийн дээд одон медалд шагнагдлаа. 850 цэргийн албаа агчийн бүрэлдэхүүнтэйгээр Юни Тимуржин Бенцио хот дахь нэгц үндэсний байгуулгын бааз Париан Суйран Баруун Бахар Элхахас Мужин Вау хотууд дахь нэгц үндэсний байгуулгын баазуудад тус тус хуваарлагдан үйл ажиллагаагаа явуулж байжээ. Энэ хугацаанд манай инхийг сахиулагчид хүмүүлийн бүх талын тусламжийг үзүүлэхин зэрэгцээ аюулгүй байдлыг хангаж ажиллажээ. Өргөсөн тангарахта өвнөнч байж үүргээ нэр төртөг үздэгсэн цэргийн зарим алба хагчдыг Муулсын ерхийлэгчийн зарилгаар цэргийн авьяаны одон, цэргийн хүндэт медаль, инхийн төлөө медалаар шагналаа. Мөн батлан хамгаалахын сайдын тушаалаар батлан хамгаалах яамны хүндэт тэмдэг, Африкт инхийн төлөө турсгалын хүндэт тэмдгээр нийт алба хагчид шагнагдсан юм а.